Монгол Улсын их хурлын дараа Зандан шатар засгийн газрын тусгай сангийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай Дэлхийн шуудан холбооны дүрмийн 10 дугаар нэмэлт протоколыг соёрхон батлах тухай. Согтууруулах хундааны эргэлтэнд хяналт тавих, архитан согтууруулалтад тэмцэх тухай хуулийн төслүүд болоод мөн хууль зүйн тасалцааны тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг өнөөдөр Улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн Монгол Улсын шатар сайд Амар Сайхан өргөн барьлаа. Засгийн газрын тогтоолоор хүүхдийн төлөө фонд засгийн газрын тусгай сан байгуулахыг бол дэмжсэн. Хүүхэд өсвөр үеийнхний хөгжил оролцоог дэмжих, хүүхдийн төлөө сан байгуулах, улмаар сангийн хөрөнгийг хүүхдэд зориулсан бүтээн байгуулалтыг дэмжих, төв дэлхийн соёл урлаг спортын уралдаан тэмцээнд амжилт гаргасан хүүхдүүдийг урамшуулахад зарцуулдаг байх эрхцэн орчныг бий болгох зорилгоор засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах хуулийн төслийг боловсруулсан байна. Засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах хуулийн төсөлд хүүхдийн төлөө сангийн хүүхдийн төлөө бүтээн байгуулалт, хүүхдийн хөгжлийг дэмжих зорилгыг тодорхойлж, сангийн хөрөнгийн их үүсвэрийг автоэврийн сонирхол татах үүс, улсын дугаарын үн хайлцуулах дуудлага худалдаанаас олсон орлого, гадаад улс олон улсын байгууллага, аж ахуй нэгжээс хүүхдийн хөгжлийг дэмжих зорилгоор олгосон хандив, тусламж, хувь хүн хуулийн этгээдээс өргөсөн хандив, буцалтгүй тусламж болон хүүхдийн сайн сайхны төлөө зохион байгуулсан соёл урлагийн тоглолт, спортын арга хэмжээний орлого хандивас бүрдүүлэхээр тусгажээ. Мөн хууль зүйн тусалцааны тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг өргөн барьлаа. Төслөөр эрүүгийн хэргийн яллагдагч төдийгүй иргэн захиргааны зарим хэрэг, маргаанд оролцогч төлбөрийн чадваргүй хүн, зорилттой бүлгийн иргэдэд хууль зүйн тусалцаа өмгөөллийн үйлчилгээ үзүүлэхэд чиглэнэ. За энэ чиглэлд эрхцээ орчныг илүү боловсронгуй болгохоор төслийг шинжилсэн найруулгын хэлбэрээр боловсруулсан байна. За мөн хууль зүйн тусалцаа үзүүлэх үйл ажиллагаанд бусад байгууллагын оролцоо, хувийн өмгөөлөгч оролцуулах журам өмгөөллийн үйлсийн санхүүжилтийн тодорхой болгохоор холбогдох зохицуултыг бол хийсэн. Үүнээс гадна согтууруулах хундааны эргэлтэнд хяналт тавих, архитан согтууруулалтад тэмцэх тухай хуулийн төслийг өргөн барьлаа. Согтууруулах хундаа үйлдвэрлэх, импортлох, худалдаах, үйлчлэх, хэрэглэх, архитан согтууралтад тэмцэх, архитан согтуурахаас урьдчилан сэргийлэх үйл ажиллагаатай холбогдсон харилцааг цогц байдлаар зохицуулахар 7 бүлэг 45 зүйлтэй хуулийн төслийг боловсруулжээ. За дараагийнх нь Дэлхийн шуудан холбооны дүрмийн 10 дугаар нэмэлт протоколыг соёрхон батлах тухай хуулийн төсөл. Дэлхийн шуудан холбоо нь олон улсын хамтын ажиллагааг хөгжүүлэхэд тааламжтай нөхцөл бий болгох үүднээс шуудангийн салбарын үйл ажиллагааг зохион байгуулах, боловсронгуй болгох, хөгжүүлэх, түүнчлэн шуудангийн салбарт техникийн тусалцаа дэмжлэг үзүүлэх чиг үүрэг бүхий нэгдсэн үндэсний байгууллагын төрөлцсөн агентлаг юм. Улсын хурлын гишүүн Батэрдэн тэмүүлэн нар боловсролын тухай